Сайн байцгаана уу, та нартай шинэ 7 хоногийн мэнд хүргэе. За өнөөдөр та бүхэндээ багш нь эсэлтийн ерхий шалгалтын бэлтгэлтэнд зориулаад зарим өвөрмөц хувилалтай үсийг таниулах гэж байна. За та бүхэн дараах үндэсний бичгийн холбох тогтолцоог бол мэддэг. За энэ нь юу вэ гэхээр энэ Б, Д, Р, С, Л гэсэн дэвсгэр гээгүүлэгчээр төгсөн үгэнд Я, Г, Н, М, Л, Р, С гэсэн одоо хувилгач үсгээр эхэлсэн төцөл бүтээвэр залхахад дунд нь гидс жиргэлдэг. За харин Ж, Ч, за Б, С, Д, Х, Д, Г гэсэн нөхцлүүд залхахад за гидс жиргэлэхгүйгээр шууд залхаж үчтгээ. За үүнийг эс хувилгагч үсэг гэж нэрлэдэг. За энийг жишээн дээр харъя. За ол гэдэг үг бол навдар сал буюу илээр төгссөн үг байгаа. Тэгэхээр энэ үгэнд яага молор сэсхийгээр эхэлсэн нөхцөл бүтээврүүдийг залхсан байна. Тэгэхээр энэ бүгдэнд нь гидс жиргэлсэн жишээг та бүхэнд харуулж байна. За харин дараагийн жишээг хараарай. За ол гэдэг үгэн дээр жиж бусад хот буюу одоо эс хувилгагч бүтээврүүд залхсан байна. За энэ эс хувилгагч үсгүүдээр эхэлсэн бүтээврүүд залхсан байна. Тэгэхээр эдгээрийг ямар нэгэн гидс залах жигэрлэхгүйгээр шууд залгаж бичсэн байна. За харин холбох тогтолцоо маань ийм бол за харин өнөөдөр бидэнд хэд хэдэн холбох хшгийн дүрмнээс гадна өвөрмөц хувилдаг үл үсэг мэдэж авах хэрэгцээ байна. За үүнд ав, хөв, жив гэсэн үг байна. За энэ маань гидс жиргэлдэг байсан бол энэ дээр болоод ирэхээр хөв жив дээр хараараа бүхэл бүтэн боо буу гэдэг үе жиргэлдэг. За харин өг гэдэг үгэнд маань гөө гүү гэдэг үе жиргэлдэг. За хан, сун, тун, чин гэдэг үгэн дээр хээ зал, хуу хүү гэдэг одоо тодгой олбох хээ нөхцөлийг залгахад ингээ залгадаг. За магай мэгэ гэдэг дагуур залгахад шууд залгадаг. За гар гэдэг үгэн дээр за зэ гэдэг бүтээвэр залгахад одоо гидс жиргэлж байгаа. За харин ав гэдэг үгэнд маань харин холбох хшгийн дүрм биш нөгөө эс хувилгагч үсгүүдээр эхэлсэн ба чуу, ба, бал, бай гэсэн бүтээврүүдийг залгахад урталт нь гидс жиргэлдэг. За энэ хэрвээ одоо нөгөө өрмөц биш одоо яг нөгөө холбох хшгийн дүрмээрээ болвол шууд ав, ба гэд шууд залгачна. Тэгэхээр эдгээр одоо өрмөц хувилдаг зарим үйл үсийг болоод доорх энэ тохиолдлуудыг та бүхэн мэдлэн тогтоогоорой. Та нартай эсэлтийн ерхий шалгалтанд нь амжилт хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.